Сайн байцгаана уу? Нами байна. Өнөөдөр бичлэг дээр юу вэ гэхээр My Day My Life бичлэгтэй тавтай морилно. Өнөөдөр миний анхны бичлэг учраас бүгдээрээ хамтдаа гоё байцгаая. Одоо би хичээлд 8:30-аас хичээлтэй байхгүй юу? Тийм. Тэгээд одоо нэрээ хувцас өмсөхөө. Би нөгөө нэг биеийн тамирын хувцас өмсөн. Намайг л хийж тоож үзэхгүй, тийм би өөрийгөө мэдж байгаа. Би зүгээр л хийж үзэхийг хичээж байгаа. Би удахгүй миктэй болно. Миктэй болно. Тэгээд би камертай болно. Гэрэл мэрэл бүх юмтай болоод үнэхээр гоё чанартай бичлэг хийнэ гэж бодож байгаа шүү. Тийм болохоор тайван хүлээгээрэй. My school. Сая сургууль дээр байна. Хичээл тарах чинь. Би Halloween шир зөрөөд ийм Баярлалаа. болсон. Энэ хоёрын нэг болохыг дадлаа. Энгийн та энэ дөрвөн хүний нэг нь байх ёстой. Алийг задлах вэ? За, энийг задлаа. Энийг задлаа. Ой, шар байх ёстой. За. Нээ. Шар. За, баяртай. Би сая л нэг юм сургуулаа тарлаа. Тийм. Тэгээд надад нэг эзэн чирээ байгаа байхгүй юу? Энийг ингээд бүгд тестлэж үзье. Сая би команд байсан талаар идэж үзэх шийдлээ. Аа, махсан. Ингээд дэлгэн аймар хатуу. За, гоё гоцгой замтай байна. 10-аас 7.4. Дараагийнх нь энэ л байна. Тэгээ яагаад гэхээр үдсийн би сая би өмнөхт нь удраад тэгээд яг бүгдийг идсэн байхгүй. Тэгээд үлдсэн хоёрыг газ тестлж хийж бодлоо. За. Аймар гоё. Энэ аймар судаан. Би энэ 10-аас 9 өглөө. Сайн гоё зөөлхөн. Аа. Би та нарыг бүтэн day in my life-тай учруулж тулгуулж байгаагүй ч гэсэн яг ингээд угаасаа хичээл орохоор дандаа утсаа авараалах шиг, тэгээ утсаа нэг юм модон ярьцганд хийждэг байхгүй. Тэгээд би утсаа авааруулах ерөөсөө бичлэг хийх зав чадаагүй. Тэгээд арай ч үдэ нэг юм хэсэг хэдэн хэсэг бичээд авлаа. Тэгэхээр өнөөдөр бичлэгийг үзсэн. Баярлалаа. Баяртай..